Байна уу? Аа. Оо сайн байна уу? Анх баяртай арай. Тийм ээ. За, өрөмд хөргий, өрөг сайхан өнгөрүүлж байна та. Сайхан өнгөрүүлж. За, тэнцэг өдөр нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа маа. Аа, тэгэхээр энэ юм танд төрс өдрийн баярын мэндийг хүндэтгэх үргэ. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайрт найз мөнх төвшингөөс нь танд зориулсан мэдчилгээ илгээсэн байгаа маа. Тэгээ, найзынхаа нэлгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээвэн сонсох боломжтой байна уу? Боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгөө тандаа. Юу юм нэст та? Энэ хөө сайхан өдөр мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болом мэдээлж, олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хөө өдрийн мэндийг найзтай хүргэе. Санаа нийлэх нэгнээ олны дундаас олж, сайн муугийн танайд анд бололцож, сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нохорлон, салахгүй шахам хансаад бисээ төшин явдаг анд найз гэдэг хорвоод ховролдох эрдэнэм аа. Сайхан найзтай, найз найртай шүү. Миний найз бүтэн гэсэн хүстээр бүхэл амьдралаа гэрэлтүүлж, болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгоноо дэмжилт руу тэмүүлж яваарэ. Хад жаргал хамгийн сайхан мөгдөг найз хүсээ төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг найздаа хүргэе гэд камерта хамтлагийн дуулсан чиний төрсөн өдөр хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Бано. За, хоёрын мань утсан тасарч хаглаа. Хамтдаа шууд эргүүлээд залгаад үзье. Оо за. Тэгэхээр найзынхан зүгээс энэ хөдөлгөөний үгний хамт танд зориулаад камерта хамтлагийн дуулсан чиний төрсөн өдөр гэдэг сайхан дууг зориулсан байгаа юм. За, ойлаа найзынхаа танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. Өнөөдөр чиний хордод мэдсэн өдөр. Үлгэрийн цэхэр орч дүнд ирсэн энэ өдөр. Найз бай, амгач бай, бид бүгдээр адилхан. Бидний нэгэн үе төрч нүр тулан уучжээ. Өнөөдөр чи ертөнцөд мэндэлсэн өдөр. Үрийн шар наранч амай угцсан өдөр. Дорсон одоо тийм ээ.
Өнөөдөр төрсөдрийн төхөөж байгаа анх хоёр найздаа төрсөдрийн баярын мэндийг хүргэе. Найздаа сайн сайхан бүгдийг үзсэнээр ёо гэд. Найзаа мөнх төвшнгөөс нэгээс мэдчилгээг дөнгөж цавид төрүүлж дууслаа. Зэрэг анх хоёртойгоо холбогдээ байна уу? За тэгэхээр хоёулахны яриа бичлэг болоо үлдэхин энэ хүмүүс ч танд найздаа бас хандаа тэлэх үг байгаа болоо. Найздаа баярлалаа. Хайртай шүү чилья. За тэгэлгүй яах вэ? Хоёрын нөхөлд олон таних амьдралд энэ хормогийн хамгийн сайхан мөдэйг үсэй амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөөё. Ориг сайхан өнгөрүүлээрэ, баяраа сайхан тэмдэглээрэ та. За. За, маш их баярлалаа, баяр та. Баярлалаа, баяр та. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday.